Ажлын ямар хөтөлбөрийг дэмжиж ажиллана гэж бол илэрхийлж ирсэн. Дараа дараагийн хилцүүлгүүд банк ороодоор орж байгаа асуудлуудыг харахад бас эргэж харах, хяналт тогтоох зарим зүйлсүүд байгааг бол үүсэхгүй. Энэ том төслүүд явснаар, энэ нам эвсэл хамтарснаар ард түмэн Монгол улс хожих ёстой. Үүний төлөөч ард түмний сонголт хамтарсан засгийн газрыг одоо дэмжсэн байдлаар иймэрхүү байдлаар хийгдсэн баха. Хамтарсан засгийн газрын өрийн хөтөлбөр дотор одоо өвсөж байгаа намын мөрийн хөтөлбөрүүдийн тодорхой хэсгүүд бол заалтаар орсон байна. Тэгэхээр тухайн намын үзэл санаа мөрийн хөтөлбөрт орсон энэ ажлуудыг дэмжсэн манай ард иргэд сонгогчид яг хараа сууж байгаа. Ерөнхийдөө энэ засгийн газрыг бол бүтээн байгуулалтын засгийн газар, өсрөнгөө хөгжлийн засгийн газар энэ ажлыг одоо 4 жилд их хийх юм байна, эхлүүлэх юм байна гэж харж байгаа учраас манай чи хэн манах вэ гэдэг дээр л ярих асуудал үлдэж байна гэж харж байгаа. За өмнө нь бас хэлжсэн эдийн засгийн чиглэлтэй том том төслүүд, нийгмийн чиглэлтэй том төслүүдэд жагсаалтыг нь гаргуул яасан юм бэ? Тэгээд тэзүүн бэлэн болсон бол эхлээд аль нь явах хэрэгтэй юм бэ? Өөрөөр хэлбэл энэ ажлын хэсэг за тэр гадаа дотоодын чадвартай байгууллагуудаар тэзүү хэлгэнэ гэж байгаа. Энэ зөв байх. Гэхдээ яг боломжтой аль төсөл нь эхлээд явах юм бэ гэдгийг жагсаалтаар нь гаргаж ирээд их хурлтай нээлттэй танилцуулаад хэвлэл мэдээллийн байгууллагуудаар дамжуулаад ард иргэдтэй танилцуулчих юм бол энд бол одоо хэл ам гарах асуудал үүсэхгүй. Хүн өөрөө мэдхгүй юмныхаа дайсан байдаг учраас их хурлын гишүүд ч гэсэн тэр асуугаад байгаа лавлаад байгаа юм одоо мэдээлэл дутсандаа л асууж байгаа шүү дээ. Бусдаар эсэргүүцээд одоо Монголын хөшлө эсрэг байж байгаа юм бол байхгүй байх гэж бодож байна. Тэгэхээр энэ нээлттэй байдлыг ямархуу байдлаар зохион байгуулахаа гэдэг нь засгийн газар за энэ хэвлэл мэдээлэл хариуцчих уусууд бол хиймээр санагдаад байгаа юм аа. Ягаад гэвэл энэ төсөл төдий хугацаанд ингэж явна, энэ төслийн гадны оролцогч энэ байна, дотоодын компаниудаас ингэж оролцсон, энэ орон нутгад хэрэгжих нэ, ийм хугацаанд ингэж хэрэгжих нэгэд маш нээлттэй байдлаар асуудлуудаа нэг үрслэн дистрал нь тавьчих юм бол энэ их хурлд эргэлзэх засгийн газрыг эргэлзэх асуудал ард түмний зүгээс бол байхгүй. Том хөгжлийн төлөө явахдаа аливаа улс орон ард иргэдтэйг нийлж нэг тийм амгшил төрж хамтдаа нэг зүг харж явах юм бол одоо амжилттай хүрнэ. Зарим нэг явуулах, зарим араас нь зүгдээд байгаа юм шиг байж болохгүй хамаа. Тэгэхээр энэ нэг нээлттэй байх зарчмыг барьж өгөөч гэсэн юм хүсэлт байна. Тэгээд том төслүүд явахын сацуу Монгол компани, Монгол хүний амьдрал бол сайжрах хэрэгтэй. Хадны компаниуд орж ирэхдээ Монгол компаниудыг одоо хамтарч ажиллахыг бол дэмжих юм уйсан бодлого хийж өгвөл яасан юм бэ гэдэг. Бид нар бол амдирал дундаа бас ярьдаг шүү дээ. Арабын хүмүүст араб хүнтэй компани байгуулахад араб хүн гадаадын компани ичнээ том мундаг хүчтэй компани байлаач гэсэн 51% нь араб хүндээ өгнөч гэдэг юм уу. Гэхдээ Монгол хүнийхээ үнцнийг, Монгол компанийхээ үнцнийг бас өргөссөн ийм уйсан бодлого хийж өгвөл бас зүйтэй байна гэж хэлэх байна. За ингээд том хөрөнгө оруулалтын ардталд бол үнцний аюулгүй байдал байж байгаа. Энийг бас сайн бодолцоорой. Гуравдагч хөршийн олон улсын том том компаниуд орж ирэхдээ үндэсний аюулгүй байдлыг ардан заавал бодож байгаарэ гэж хэлхийг хүсэж байна. За баярлалаа.